Сайн байцгаана уу? Бид тийм биг подкаст юм сонсож байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн агуулгаараа татааруудын талаар ярьнаа. Төв Аз, Монгол орнд нутгалж байсан Монгол хүсааны нүүдэлчин аймагуудын эртний түүхийг татарын үе, хамаг Монголын үе гэсэн хоёр хэсэгт хувааж болох билээ. Алдарч Судрын чуулган бичгдэхээс 300 жилийн өмнө Монгол хэмээх нэр алдарчсан бол харин түүнээс өмнө татааруудын нэр алдар ялгуулсан төгс. Тухайн цагт бусад овог аймагуд татааруудыг даган дуурайж өөрсдийгөө татар хэмээн нэрлэж байсныг Судрын чуулган тэмдэглэн үлдээжээ. 13-р зуунд Чингис хаан тодрон гарч ирснээр Монгол хэмээх нэр алдаршиж Төв Азийн овог аймагуд бүгд өөрсдийгөө Монгол гэж нэрлэх хүртэл үеийг татар үе гэж Судрын чуулган томьёолжээ. Киргизийн тотолгоноос уугуурууд дарагдсны дараа татарууд хүчирхэгдсэн гэж үздэг. Гэхдээ татаруудад хүчирхэх үдирдэгч төрөөгүй бөгөөд язгууртны дэглэм давамгаалж байлаа. Татаруудын гарал үүсээ 414 оноос 429 оны хооронд Төв Азийн ертөнцийн агшин зуур эзэгнэсэн хүннүүгээ салбарлаж гарч ирсэн жужаанчудаас үүсэлтэй гэж ихэнх гэр тэмдэгт үздэг. Монгол эрдэмтдийн дотроос татаруудын тухай хамгийн дөрөвдөө судалгаа хийсэн Гээс Ухаатар, Бэлэгт нар татарын түүхийг судлаад тэдний үүсэл гарлыг жужааны хаан тусын үеэс ихтэй гэж үзжээ. Мөн татар хэмээх нэр нь Тантан, Танитан, Дада хэмээх нэрийн татар гэх үгсааны нэрийн өөр өөр үгсийн галиг болохыг баталсан байдаг. Татарууд монгол хэлтэй байсан гэдэгтээ ихэнх эрдэмт санал нэлдэг. Татар хэмээх нэр нь жужааны Татан хааны нэрээс үүсэлтэй гэсэнтэй алдарт эрдэмтэн Абел Рамюзио, Гээс Ухаатар, Пэ Дэлгэр Жаргал нар санал нийссэн байдаг. Ястын эртний түүхийн бүх цаг он дарааллын дагуу сурвалжуудад татар нэртэй нүүдэлчин бүлэг тэмдэглэн үлдсэн байдаг. Мөн Түргийн хаан тусын үеийн Күлтэгийн Моёчур, Торийн хааны бичээст татаруудын нутаг усыг одоогийн Төв болон Доромт Монголын талхээр нутаг байсныг тэмдэглэн үлдээжээ. Татар хэмээх нэрийг тодорхой тэмдэглэж үлдээсэн дараагийн сурвалж нь Перс Ираны Гилейн нутгийн эмир Кей Кавус 1082-оос 1083 оны орчим 63 насандаа бичиж үлдээсэн Кабус намаа зохиолдоо боол худалдаж авахд анхаарал зохих зүйлийг тэмдэглэн үлдээсэн байна. Үүнд боолын үндэс хугацаанаас хамаарах зарим шинжийг дурджээ. Кипчак хуузууд хамгийн муу цаан арынштай бол хамгийн сайн цаан арынштай нь хотон Карлук Түвэд нар юм аа. Аж ахуйч илгэмсэг хилсэндээ хүртгэн ромчууд бол орхох дуртай эзэндээ байнга дайсагнадаг нь арменчууд. Харин татарууд ажилсаг төвчээртэй бөгөөд тэднийг аж ахуй эрхлүүлэх гэхээс илүүтэйгээр өөртөө цэргүүдийн өмнө ихний игнэнд сууж тулалдаанд ашиглал илүү зохистой. Тэд амд гарахын төлөө тулааны салбарт маш хурдан зохион байгуулалтад орж тэсэж үлдэх чадвартай хэмээн тэмдэглэн үлдээсэн байна. Татар хэмээх нэрийн давтамж эртний Төв Азийн хөрш улсуудын түүх сударт бараг бүгдэд нь тасралтгүй тэмдэглэн үлдсэн татаруудын нөлөө эртнээс хүчтэй байсныг харуулж байдаг. Гэхдээ татарууд дотроо хэд хэдэн бүлгээс бүрддэг. 12-р зуунд 30 татар байсан бол 13-р зуунд 9 татар гих болжээ. Судрын чуулган болон Монголын ус тавчанд тодорхой бичижүүлдэсэн байна. Үүн дотор цагаан татарууд хамгийн ихэнд ирэмлэгдэж байна. Судрын чуулган дурдсанаар цагаан татаруудын үдирдэгч Авраг Бүрэг Хамун Монголын Амгаа хааныг баримтлан Алтан улсад хөрвүүлсэн байдаг. Алчи татарууд бол 1201 онд Жадран хатгийн Салжууд дөрвөд зэрэг аймагуудтай нэгдэж Жамуухыг Гүр хаанд өргөмжилсэн юм аа. Алчи татарын үдирдэгч Жали Бухаа гэж Чингис хаантай хайлаарын тэрнийг орх хэмээх газар тулалдсан байдаг. Алчи татарууд бусад татарууд дотроо хүн ам хамгийн олонтой овог аймаг байсан. Тутаауд буюу зарим сурвалжууд Тутуглид татарууд бол бусад татаруудаас хамгийн нэр хүндтэй хэмээн судрын чуулганд онцлжээ. Яагаад нэр хүндтэй болсон талаар Чингис хааны ихч дүүс хатад болох 992 Тутаауд татарууд юм аа. Жүйн татарууд бол Төв Азийн нүүдэлчтэй хиллэж зах хязгаараар нутгалж байсан, хил хязгаараа хамгаалсаар ирсэн ирээвэр хураавар аймаг байсан гэж тэмдэглэн үлдээжээ. Терат татаруудыг зарим сурвалжид Нераут татарууд гэдэг. Тэд Хитан болон Алтан улстай ойр оршиж байсан. Оршин гол хөлөн бүрээр нутгалж Алтан улсын хязгаарын жүй зэрэгт алб хааж байсан. Алтан улсын хил хязгаарыг бас манж байсан. Сайн чанарын хадууны илүүлдэг байсан.
эдийн засгийн хувьд бусад нүүдэлчдээс илүү хүчрэг байсан. Тэд мөн тангууд улстай холбоо харилцаа сайтай хот урлагийн харилцаатай байсан. Татаруудын нутгалж байсан газар нутгийн тухайд Хангай нуруунаас урагш орших, мөн их хянганы нуруунаас Дорн Туркестан, Гансу хүртэлх Өмнөд Монголын нутгийг тодорхой хэмжээнд хянаж байсан. 12 дугаар зууны дунд үеэс татарууд хүч тарамдж, мөн өөрсдөө хоорондоо тэнцэлтнээр Хамаг Монгол Хитаан нарт шахагдж Бөөр нуураар төвлөрөх болжээ. Бөөр нуураас газар нь Цэгцрийн шар хээр, Оршуун өнгөрөн, Улц гол, Улцын хулц шүтэн, Нарс шүтэн, 71 мөргөс, Май өндөр, Хуст шүтэн, Нарс шүтэн, Хилтийн хад зэрэг усад бэлчээр сайтай газруудыг татаруудын эзэмшил байлаа. Тиймээс 12 дугаар зууны үеэс татарууд хөлн бүр Оршуун голын сав газраар татарууд нутгалах болжээ. Татаруудын эзэмшил хөлн бүр хоёр нуур бол адуу мал өсөхөд үнхээрийн зохимжтой сайхан нутаг юм аа. Тиймээс бусад нүүдэлчд үе татаруудын нутгийг эзлэх өөрийн болох сонирхол ихтэй байсан. Мөн бусад нүүдэлчийн аймагудаас Алтан улс, Хитаан улстай худалдаа наймаа хийхэд заавал татаруудын нутгаар дайрч өнгөрдөг байсан бөгөөд татарууд хөндлөсөн оршид эзэн засгийн хувьд маш сайн таатай нутагтай байсан. 1135 оноос хойш Их Монгол улс Алтан улсын харилцаа үлэмж хэмжээгээр муудсан. Алтан улсын төлөвлөгөөсөөр татарууд Хамаг Монголчуудтай эвдрэлцэж эхэлсэн байна. Татарууд Хамаг Монголын хан Хабул хааны ахмад хөвгөн охин барххыг гиндүүлэн барьж Алтан улсын хаанд хүргүүлсэн. Модон элчинд хатуулан алуулжээ. Үүний дараа Чингис хааны эцэг Исүүхэ Баатарыг Хонгород аймгаас бэрэг хуугаад татаруудын нутгаар дайрч Цэгцрийн шар хээр талд татар иргэний хоромлож байхад нь ундасж явсан учраас хоромд бусаа. Татараад уух зүйлд нь хор өгч алсан бөгөөд Хамаг Монгол татаруудын хоорондын зөрчил цусан өшөө авах хэмжээнд дэвэргэн хурцжээ. Мөн хэрэгтүүдийн тойрол хаанч татаруудтай тооцоо бодох өшөөгөө авахыг хүсэж байлаа. Учир нь тойрол хааны эцэг Маркус хааныг татарууд гиндүүлэн барьж хитаанцуудад өгч модон элчинд хатуулж алуулсан билээ. Чингис хаан тодрон гарч ирж Алтан улстай нэгдэж хирээдийн тойрол хаантай хүч авсарч 1196 онд Мигүжин сүлд өдрөгчдөө татаруудын нэг аймгийг байлдан дарж авсан юм аа. Үүний дараа Чингис хаан 1202 оны намар, цагаан татар, алч татар, тутаауд татар, алуухай татар, тэтэй татаруудтай 71 мөр хэмээх газар байлдаж дарж авснаар татар улс мөхчээ. Татаруудыг мөхөөж албад иргэдийг нэгтгэж авснаар Хамаг Монголчууд доромт хэсэгтээ дотоодын хүчрэг дайсангүй болсон. Мөн адуу мал өсгөх худалдаа наймаа хийхэд маш таатай нөхцөл бүрдсэн. Их Монгол улс байгуулагдах суур нөхцөл тавигдсан билээ. Нүүдэлчдийн нийгэм улс төрийн түүхэнд өөрийн гэсэн уул мөрийг үлдээсэн татарууд эцсийн Чингис хааны байлдан дагуулд өртөж түүний хариат болж Их Монгол улс Монголын эзэнт гүрний нэгэн бүрэлдэхүүн хэсэг болж үүсчээ. Чингис хааны ихшдүүс хатад Исүүгүн Кашмирийг дайлсан Салиж анжин улсын их зарж шихий утгах нар татар аймгийн иргэд байлаа.